Асар нь үүнд дараа эмээгийн мөнгө хүрээгүй гэсэй. За, та хоёр цусан руугаа хамт яв даа. Зуныг гурвуулаа хамт өнгөрөөх ч худлаа боллоо доо. Залуусаа, тасалбараа зарахгүй биз? Би үнийг хоёр нугалж авна шүү. Эмээ нь хүүгээ зусланд явуулах гээд тасалбар олддоггүй. Гурав нугалж авна шүү. Зун чинь хүрцээ дөө. Би лав зарлаа. Чи яах юм? Харин л дээ. За байж. Нөрвө, тасалбараа зарчихвал ээж чинь чамайг ална штэ. Хай. Аягүй холд. Май. Ээ, Беверли, надад зарчих л даа. Май дэгдэг. Дараа шалгалтандаа хуулуулаарай. Баярлалаа, Норвоо. Та хоёр цусан руугаа явахгүй яасан юм бэ? Энэ зуныг гурвуулаа хамт өнгөрөөнө гэж төлөвлөсөн шүү дээ. Баярлалаа, андуудаа. Та хоёр бол миний чин сэтгэлийн андууд. Зүгээр дээ, андаа. Чи ч гэсэн бид хоёрын төлөө адилхан л зүйл хийх байсан шүү дээ. Тийм ээ, явж. Одоо мөнгө байхгүй шүү. Баян л даа чи штэ. Чи тэгээ дараа намайг PC мисээ даасан гээд мөнгө нэхэхгүй үстэй. Нэг юм штэ. Соо. Чи Friendly fire, friendly fire. Оо, саяхан хожигдлоо шүү. Өсөж шүү те. Явж Гамбогийн дэлгүүрийг хооллоё. Уусаа дэгдэн хүүхдүүд. Дараа дахин үйлчлүүлээрэй. За одоо бүгдээрээ 3 сар хаа ич уу? Өвөөгийн чи очих уу? Өвөө гэрт байгаа. Ааваас асуух уу? Ааваас чи юу асуух юм? Аав залуудаа хиппи байсан. Хааяа бүр сохор зоосчгүй хэдэн сараар дэмий тэндэг байсан гэсэн. Аав нь тэгэл замын унаанд дайгдаад ийш тийш явдаг байлаа. Мөнгөө дуусахаар ажил олж хийдэг байлаа да. Чи зуслангийн тасалбарыг хаячихсан юм уу? Ээж битгий хэлээрэй. Туслаа? Үүдний том болчих туслан болсон юм яагаад юм? Өвөө чиний насан дээр ажил хийсэн ар гэрээ тэжээж явлаа. Хаана ажил хийдэг юм бол? Ажил уу? Хүүхэд биш Джонсын талбай. Беверли, ээждээ ширээ гаргаад өг дөө. Чадахгүй. Хурал гаргахаас та хоёр хувцас өмсөөч. Халууцаж өглөө штэ. Цонхоо онгойлгооч. Шумуул ороод ирнэ штэ. Тэр чинь буузыг төлдөж нийтээр унтахдаа цонхоо хаагаарай. Гарахдаа хаалгуудаа сайн түгжээрэй. Билет гин дүгэн унтрааж гараарай. Би гадаа байж буй. Хурдлаарай. Хөрөгч нь сүү дараагүй гашлахаас өмнө уугаарай. Эгч нь өглөө дахин намайг хэрчээд бэлчигсэн байгаа. Өлсгөөрөө шарж идээрэй. Болохгүй бол хоол захиалж идвэл ширээн дээр мөнгө үлдээсэн шүү. Аа, бас эгчийн дүү дээврийн өрөөнд байгаа хавдрыг битгий нээгээрэй. Аа? Дотор нь юу байгаа юм? Хавдар аа? Байна уу? Орой яах юм? Өнкрүүш уулзъя. Окей. Зунжин сайхан боулинг тоглоно. Хавдран дотор юу байгаа юм бол? Окей. Би мөрөхгүй. Би чи мөнгөний фэн шүү дээ. За, хоол захиалахаар бол ингэж хэлээрэй. Сумимасэн. Сумимашин. Байна уу? Эртхэн өөр хуульч олоорой. Рэй! Коничива. Билетээ дараачийн нэгдүгээр зэрэглэлээр солих уу? Үгүй. Би харикираас хоцрох гээд байна. Ах, билетээ зарчдах уу? Нэгдүгээр зэрэглэлээр сольж өгье. Оо, яана, солимоор л байна л даа. Данч тэрийнхэн харакиригаас хоцрох гээд байна л даа. Май, дэлгэртээ гарах уу? Гигэнгүү та мазарэ та мэр тэгэлгүй яах вэ? Тавтай морил. Сайхан аялаарай. Баярлалаа. Сайн байна уу? Уучлаарай. Хулганы тасалбараар зөвхөн хулгана зорчих боломжтой. Би хулгана шít. Аа, уучлаарай, зөвхөн хулгана л бяцлаг иддэггүй шүү дээ. Баярлалаа шүү. Болгоомжлоорой л гэх шиг боллоо. Модон зам дээр явбал гайгүй байх оо. Зуныг бүгдээрээ гоё мартаж шүү. Сагсны талбай дээр хүрээд ирээрэй, Билли. Бөмбөгөө дамжуулаарай. Мэ яваарай. Бөмбөг. Билетээ мартсан. Хөлс төмөр зам руу орлоо. Оо, гэрт үлдээчихсэн юм аа л даа. Миний дүү төмөр замаас хол явна шүү, заа юу? Ах хүү, билетээ зарахгүй. Билетээ зарчгаар чинь зун юу хийх болж байна? Та 500 төгрөгтэй Сейн домогтод 2 хоноход юм юм үзнэ дээ. Тэнд зөндөө олон жаз клубүүд байдаг гэсэн. Би арай жаз сонсох насанд хүрээгүй л дээ. Маа. Хаа, би анх удаа л 50-аас их дэвсгэрт баярч үзэж байна. За, амжилт хүсье ах хүү. Баярлалаа дүү хүү. Яа. Болсон уу? Энэ хавьд л байгаа. Оо, тэр байна. Ашгүй. Хүйдээ. Цангаж өглөө. Хундааны машин. Буудалдаа буучгаад ундаа авч ууя. Хундаа уумаар байхад Мал талаас ирэх хоёр гахаатай явж байна. Хажуу өрөөг нь авъя. ウシュラワライ、ビシグバリムタウズーレーレイ。 Маа. ウシュラワライ、ザヒアルガベーギーバイナ、タオールイロザヒアラフ。 За, захиалъя. Бүх сул өрөөг нь авъя. Маа. Сайхан туухтай бодол байна шүү. Хундаа уумаар байна шүү дээ. Гэснээс би харийн роботуудтай уулзч байсандаа hello. ヘヘチーム、NHK メデガーヌアチバイサイアムバイナ。 Нэг дэлгэцэн нүүртэй чамайг таалагдах байх оо. Оо, энэ чинь буржмаа. Та нар бас энд бууж байгаа мó? Эртхэн илэхгүй дээ. За, би өрөөнд орлоо. ありがとう、サイハンアムラライ、サインバイヌ、ビシグバリムタ。 Оо, та хоёр бас дөрөв давхарт буусан юм уу? Та хоёр арай намайг дагаад байгаа юм биш үү? Хи хи. Та хоёр буудлаа их зөв сонгожээ. Их тухтай буудал байлаа шүү. Оо, онгоцонд суугаад бүр толгой эргэчихэж. Мөр байна уу? Матер нь бариулжаагүй байгаа. Аа? За, сайхан дуусчээ. Оо, сайхан сайхан. Юу хийж яваа хүүхдүүд вэ? Ажил дагнаж явна. За. Тэгвэл зөв газар иржээ. Намайг Cook Dish Jones гэдэг. Ажлын байр тэр харагдаж байгаа термин тэнд би. Алуу нааш. Машинд суугаад явцгаая. Jones-ийн талбай тавтай морил. Аа, энэ бараг диваажин байх аа. Бид энд ямар ч орчин үеийн техник технологи ашигладаггүй. Бүх зүйлсээ гараар хийдэг. Тэр хүн даллаж байна. Oh, ноён мөнх Jones. Nice хүн шүү. За, тэгээ та нар хаанаас яваа хүүхдүүд вэ? Бид нар мал талаас ирсэн. Бэверлийн аав Бернард энд ажиллаж болно гэж хэлсэн. Хэрвээ дүүрэн зөөлөн чихэр бай. Аа, чи Бернард юу байх нэ? Аав чи хөдөлмөрч хүүхэд байсан шүү. Бид нар энд ямар ажил хийх вэ? Өдөржин даавууны хөвөн түүнд. Э? Халуун дүү. Нормо. Халуун хөвөн түүх тийм амар биш шүү дээ. Мэдээж хулганд хэцүү ажил шүү дээ. Нормо. Ямар ч газар тог цахилгаан зурагт телевиз байхгүй шүү дээ. Тийм ээ. Манай заншилд орчин үеийн техник хэрэглэх хориотой. Аа, заавал бид нар энд ажиллах эсэхээ нэг дэх өдөр шийдэж болох уу? Би бүтэн сайн болгоны орой тэнгисийн эрэг дээрх зэрлэг магчдын омог шоу үздэг юм л даа. За яг уу тэгвэл та нар манай Брэд Джонс манерт хонж болно шүү. Хүсвэл энд амьдарч болно. Зунжин бараашгүнгээ бильярд тоглож болно. Тойота. Пионерын зуслан гарч гоё юм гаач. Тэр цамхагт юу байдгийн бол оо? White. Юу ч болж байсан цамхаг руу орж болохгүй шүү. Дотор нь юу байдгийг? Юу ч байхгүй. Ариу манайхтай танилц. Хөөх, ямар том газар вэ? Харсан дахиад авч иднэ. Хай бай. Хэн бэ? Намайг дуудсан уу? Тийм ээ, чи baby face нааш жаз сонсгоё. Нааш сайхан хөгжил бараа. Тэгье л та. А энийг өмсчих. Дог харагдаж байна шүү. Жаз мэдрэх гэж ирсэн чинь шууд харагдаж байна. Sunset Smooth Jazz Club тавтай морь. Яг сайхан жаз сонсдог насан дээр байна шүү, baby face. Ха, гинхэн яам. Бид нар энд зунжин амьдарч болох юм уу? Болгүй яах вэ? Алуу нааш. Энэ манай өвөөгөөс ахиулаад дээшээ 6 үеийн тариаланчид. Энэ бол манай өвөөгөөс үе дамжиж ирсэн эртний ваар юм байгаа. Ха, чамайг олчлоо. Аа, баригдчихлаа. Манай өвөөгийн ваар. Яана, өрөнд орох нь. Вау! Вау! Хөө, бяцхан хулгана байгаагүй бол өвөөгийн маань үнэтэй ваар янзлаа гарах гэж бай. За, та нар сайхан тухал тухал ах нь тэнд яваад сайхан бараа шиг аваад юм. Зөөлөн, зөөлөн, зөөлөн. Яг баларх шахлаа шүү те. Оо! Чи хаачих гэж байгаа юм? Хундааны машин руугаа явлаа. Ганцаараа яваад төөрч яв дөө. Ринго, бинго. Хөөш намайг хүлээгээрэй. Я! Я! Оо, энд байсан ундааны машин хаачив? Хай. Тийм би нү. Сайн сайн. Монголоор ярьдаг хүн үү дээ? А, 알았어, 알았어. 몽골어 ярина. Хундааны машин хаана байдаг юм бол? тийшээ, тийшээ, тийшээ. За, буцаад буудлын руугаа явъя да. Баярлалаа Сакуса. Аа, буудал руу тийшээ явна. Ойрхон замаар. Япончууд чи их дуусч юм оо. Баярлалаа Сакуса. Хой? Мас үхмөө новш. Воу, нохой хамартай үрэхээр нусаа нийтгэ гэж. Энэ шницел 8-гаа болиод бараг комеди гусмаар юм биш үү? Тэр авдран дотор юу байгаа юм бол? Хөөш чи юу бодоод байгаа юм бэ? Аа, юу ч биш ээ. Одоо миний ээлж билүү? Тэр авдрыг яагаад битгий нээгээрэй гэсэн бол? Дарга! Би жижиг бэлчээр Хөөш чи хайжж байгаа юм бэ? Дөнгөж эхэлж байна штэ. Гэс харьчгаад ирье. Уучлаарай. Сүрийн буудар дээр ирээрэй. Чотород тавтай морь. Хаана ирчихэв дээ?